Миний майк кейс гарч байгаа юм те. За сайн байцгаана уу. Тэгээд энэ өрөө мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр миний би та бүхэнтэй төлөөгөө орлоод өнөөдрөөс эхлээд хамтдаа нэвтрүүлгээ хөтлөхөр болсон байгаа. Тэгээд өдөр нэг дуу сонссны ард дээр тэгээд дэлгэрэнгүй ярилцлаганд орцгоё. Тэгээд эхний дуугаараа Нимк ахын дуулсан Зүрхэнд минь баяр хөөр нэмэх дууг авчирсан байгаа. Тэгээд өдөр хамтдаа нэг дуу сонсоод үргэлжлүүлээд уулзцгаая. Зүрхэнд минь баяр хөөргийг амьдралд минь амар тайвныг аманд минь баяр хөөргийг магтаалыг дүрэгсэн босгоод минь хамтдаа баярч унахад минь хамтдаа гуйхаш магтахад минь ариун сүнсээрээ зүрхэнд минь бууж ирдэг үүний хайр намайг дууцныг нэгэнт би мэдсэн болохоор буцах замгүй миний амьдрал таны дотор тантай гэж хэлэх дуртай сэтгэл минь магтах дуртай тантай хамт алхах дуртай миний амьдрал бүгдээрээ зүрхэнд минь баяр хөөргийг амьдралд минь амар тайвныг аманд минь баяр хөөргийг магтаалыг дүрэгсэн босгоод минь хамтдаа баярч унахад минь хамтдаа гуйхаш
За. За тэгээ та бүхэнтэйгээ Bob CCM-ээр дамжуулж уулзж байгаадаа баяртай байна. Тэгээд өөрийгөө танилцуулъя. Намайг Инхтүр гэдэг. Төндөө мөн Солонгос дахь Төндөө Монгол цуглаанд ахлагчаар үйлчилдэг. Тэгээд төлөөгийнхаа оронд түүнийг орлохоор хэсэг хугацаанд тэгээд Bob CCM-д үйлчлэхээр болсондоо та бүхний баяртай байна. За тэгээд анхны үйлчлэл болоод тэгдэм үү их сандардгийн юм байна. Тэгээ төлөөгийнхөө тэр сайхан авч явж байсан уурын амьсгалыг нь алдчих үедээ гэсэн бодол бас төрдөг юм байна. Тэгээд яг энэ суухаас өмнө болохоор за гайгуудаа ингээл бэлдсэн юмнуудаа явандаа гэж бодсон чинь яг суусан чинь сая бүр гайхлаа. Тэгээ манай 50-ны гаднаас төрөө хахаа эхэлсэн штэ яваач л гэдэг. Би болохоор энд одоо яг хизээ гэлэх юм бол эхэлжүүл одоо юугаа ярина гэж бодоод сууж исэн чинь аль хэдийн эхэлчлээ. Тэгээд за ямар ч байсан нэгэнт та бүхэнтэйгээ уулзсан учраас баяртай байна. За тэгээд коммент руугаа бүгдээ хамтдаа орцгоё. Тэгээд бүтэн юу нэ? Та бүхэн нэвтрүүлгээ шеэр хийн үү гэсэн байна. За 50-на шеэр хийн үү гэж сануулсан байна. Би хувьдаа шеэр хийхээсээ ичээд байгаа. Тэгээд за одоо шеэр хийхээсээр аргагүй. Тэгээд энэ цагийг олон Христэд итгэх залуучууд өөрийн гэсэн цаг заваа өөрийн гэсэн зүйл зориулж байгаа бах. Харин Bob CCM-тэй хамтдаа байх боломжтой байгаа залуучууд маань тэгээд бид бүхний нэвтрүүлэгтэй хамтдаа байгаад өнөөдрийн тэгээд сайхан магтаал болоод гэрчлэл тэгээд зочны цагуудаараа уулзсан тэр гоё сайхан цагуудыг гаргана гэж найдаж байна. За За анхаа маань хай гээл хонь инээдсэн байна. Тэгээд шоолох асуудал гарах юм бол дараа нь хувьдаа шоолоорой. Тэгээд олонний өмнө шоолох юм бол сандраад нэвтрүүлэг маань цаашаа бүр үргэлжилж чадахгүй юм болох байх шүү. За тэгээд дахиад нэг дууг сонсохоос өмнө бүгдээ хамтдаа Bob CCM-ийн радиог хэрхэн яаж сонсох талаар хуваалцгаая. Тэгээ би энэ дээр бичээд бэлдээд ирсэн байгаа. За эхнийх нь болохоор өнөөдөр та бидний үзэж байгаа хамрагдсан байгаа энэ Bob CCM-ийн Facebook Live Facebook пэйжээр маань дамжуулаад сонсох боломжтой. Энэ маань Facebook search дээр болохоор Bob CCM доогуур зураас Mongolia гэж бичих юм бол одоо харагддаг байгаа. Тэгээд үргэлжлүүлээд live үзэж амжаагүй хүмүүс маань эргээд дахиж хураагдсан байгаа бичлэг үзэх боломжтой. Тэгээд тэрэн дээр лайк дарах юм бол үргэлжлүүлээд дараачийн нэвтрүүлгүүд болоод Bob CCM-ээс оруулж байгаа бусад үйл ажиллагаануудын мэдээллүүд та бүхний Facebook дээр очиж мэдээлэлээр хангах болно. Үүний дараагаар iPhone болоод Android утсан дээр яаж сонсох вэ? За iPhone дээр бол угийн podcast гэдэг радио сонсдог тийм аппликейшн байгаа. Тэрэн дээр Bob CCM-ийн тэгээд орохоор 3 хэл дээр нэвтрүүлэг явж байгаагийн Монголын дараа сонсох юм бол хадгалагдсан байгаа нэвтрүүлгүүдийг сонсох боломжтой гэсэн байна. За тэгээд Android дээр болохоор Play Store руу ороод Bob CCM-ийн Mongolia-г хайх юм бол Android дээр бид нар хамтаа татаж аваад ажиллаа хийж явах явцдаа бусад үеүүдэд гар утаснаас сонсох боломжтой болох юм байна. За тэгээд удахгүй Christmas баяр болох гэж байна. Тэгээд уянгаа маань эрэхтэй ийм Christmas малгай авчраа өгсөн байгаа. Тэгээд Christmas баярын уур амьсгалтай холбогдуулаад малгайгаа өмсчий. Тэгээд учир нь гэвэл дараачийн дууга Christmas аялгуутай дуу сонсохоор төлөвлөсөн байгаа. За тэгээд энэ маань болохоор 2015 онд Монголд христчин залуучууд маань христчин аялгуу гэдэг христчин дуунуудаар амьсгалж исэн тэр 12 сар байсан байгаа. Тэр үед Lego хамтлагийн орчлон дэлхий буюу англиараа Pentatonix-ийн нэг 5 дуучин залуу бас дуулсан байдаг. Hacked Herald Angels Sing гэдэг нэртэй юм байна. Тэгээд та бүхэн англиар нь сонсох юм бол бас их олон үйл ажиллагаанууд дээр ардан тавиад явуулж авах боломжтой. Харин одоо монголоор нь бүгдээр хүлээн аван сонсцгоё. За тэгээд Lego хамтлагийн орчлон дэлхий хэмээх Christmas дууга бүгдээр хамт хүлээн аван сонсъё.
зууч ирлээ аз жаргалын илч төрлөө бүх хүндээс тэм баясан багтаж тэнгэр дэлхий хамт тулцгаая ядгуусан их аврагч маань дорны хотод сая төрлөө орчлон дэлхий баясан дуулна хүн төрлөختний хамин дэлээ гэрэл болон орж ирлээ орчлон дэлхийд бид тунхаглая хүн төрлөختний хамин дэлээ амьдрал өгөх чагуу хүч бидний дунд ирснийг зарлая орчлон дэлхий баясан дуулна хүн төрлөختний хамин дэлээ Merry Christmas! Дорны хотод сая төрлөө орчлон дэлхий баясан дуулна хүн төрлөختний хамин дэлээ Хүн төрлөختний хаа мэндэллээ. Удахгүй болох Крисмас баярын мэндийг та бүхэнд хүргэе. За тэгээд ягаад дөлөөгийн оронд энд ирсэн сууж байгааг бас зарим хүмүүс ойлгоогүй, мэдээгүй байгаа байх. Тэгээд тэр тайлбарыг дөлөөгийнхөө өмнөөс хүргэе. Тэгээд дөлөө маань эхнэрт гарахаар явсан. Тэгээд ер нь бол нүгэрт гардаг байтал дөлөө маань эхнэрт гарсан. Тэгээд дөлөө маань надаас эхнэрт гаргаж өгөөч хэмээн те найзгаа байхгүй хооронд энэ зур чи намайг нэг орлоод миний ажлын мессен дээр байж байгаа чи гэсний хүсэлтийн үүднээс эхнэрт гаргасан байгаа. Шууд эхнэрт гаргаж явахдаа тэгээд дөлөөдөө яваад ирэх боломжийг өгсөн. Тэгээд дөлөө маань Монголд очиод хурмын ачаад ирэх болно. Тэгээд дөлөөдөө хуримд нь баяр баясгалан ад жаргал сайн сайхныг хүсье. Тэгээд хурдын хэрээрээ тэгээд найз энэ сандраад хэцүү вэ шүү. За сайн байцгаана уу? За уянгаа хүлээж авъя сайн уу? Сайн байна уу? За мөнхийн аялгаа булангийн хөтлөгч уянгаа та бүхэнтэйгээ мэдчилж байна. За шинэ 7 хоног шинэ хөтлөгчтэйгээр шинэ урамсгалтайгаар эхэлж байна. Тийм маань сонсогчд маань бас их содон байгаа болоо гэж бодож байна. Манай хүндэт зочин буюу бас хамгийн их хандлттай байсан лайк, шеэр ихтэй байсан зочдын маань нэг Түрүү манай төр зургийн 3 сарын туршид 3 сарынхан гэдэг шиг 3 сарын туршид дөлөөгийн маань арын албыг хаахаар ирсэн байна. Тэгээ та бүхэн маань бас дэмжиж өгөөрэй. Өнөөдөр анхны нэвтрүүлэг учраас бас баг зэргийн сандралтай байгаа. Тийм болохоор та бүхэн бас нэвтрүүлэг дуустал хамтдаа байж өгөөрэй. За тэгээд лавгаах минь орж ирсэн бэ. Би эсвэл тавиараа түрүү минь гэсэн бэ. Хаана. За сул тавья. За тэгээд мөнхийн аялгаа болон та бүхэнтэйгээ 7 хоног болгон уулздаг байгаа. Тэгээд 7 хоног бүр та бүхэнтэйгээ шинэ магтаалын дууг дуулдаг. Бас та бүхэндээ шинэ магтаалын дуу хүргэдэг тийм булан байгаамаа. Тэгээд энэ 7 хоног ч гэсэн та бүхэндээ шинэ миний хувьд шинэ магтаалын дууг авчирсан. Тэгээ өнөөдөр бас та бүхэндээ пэйжээрээ дамжуулж хэлсэн байгаа тийм ээ.
Монгол үндэсний хөгжим дардаг хоёр эгчдүүс ирсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө өнөөдрийн нэвтрүүлэг маш тийм гоё ур амьсгалтай явах болов гэж бодож байна. Тийм болохоор яг одоо үзэж байгаа 26 сонсогч та бүхэн маань нэвтрүүлгээ лайк, шеэр хийж бас түгээж өгнө. Тэгээд маш сайхан цаг байх болно. Гоё монгол үндэсний хөгжмөөр эзнийг магтсан мөн Крисмас дуунуудыг бас тийм шинэ уур амьсгалаар сонсох боломжтой байгаа юм шүү. Тийм болохоор та бүхэн бас түгээж өгөөрэй гэж хүсье. Тийм байна. За. Ер нь зарлах шинж чанартай зүйлүүдээ манай уянга ярьчихв бүгдийг. За тийм бас магтаалын дуулалтын дараа та бүхэндээ манай ерөөлийн өр CD-ний 4 дахь CD-ний шин дуу сонгох нэгэн уралдаан маань зарлагдсан байгаа шүү дээ. Тэр талаар дэлгэрэнгүй мэдээлэл та бүхэндээ өгөх болно. Тэгээд та бүхэн нэвтрүүлэг дуустал бас лайв нэвтрүүлэгтэйгээ хамт байгаарай гэж уриалж байна. За тийм надаар сонио ачин гэвэл гээл. Шууд өөрөө ярьж байгаа. Надаас асахгүй багтаа гэж би бодож байгаа. Би юу яа. Би ер нь ингээд юу нэвтрүүлгийг сонсож байгаа хүмүүсээс тусламж авъя. Яг энэ үед одоо би яг яах ёстой вэ? Манай сонсогчид маань 7 хоног болгоно бид нартай хамт байдаг болохоор бас ямар үед юу асуудаг гэдгийг бас мэдж байгаа тийм ээ. Тэ. За За чи чаднаа, сайн байна гэд маа сонсогчд маань урмын үгсээ илгээж байна. За тэгээ 7 хоногийн туршид гэх юм бол энэ 7 хоногт би та бүхэндээ бас өмнөх нэвтрүүлгүүдээр хэлсэн шүү дээ. Business as Mission 2 дахь school буюу сургууль маань төгсөлтийнхаа үйл ажиллагаа хийсэн байгаа. Энэ 7 хоногт өчигдөр буюу өнгөрсөн 7 хоногийн эзний өдөр хийсэн. Тэгээд нийтдээ 7 баг бизнес төсөл ерөнхийдөө бичсэн. Тэгээд тэр төслөөс 5 нь яг ихтгэл тавиад нэг баяртай мэдээтэй ирсэн байгаа. Тэгээд би ямар ч байсан юм сертификат үзүүлчихье. Тэгээд дараа жил ч гэсэн та бүхэн бас Солонгост амьдарч байгаа бизнес as mission-ний талаар сурахыг хүсэж байгаа хүмүүсийнхэн бол бас суралцах боломжтой. Тийм төлбөртэй. Тэгээ дараа жил төлбөр нь хэд байх юм мэдгүй байна. Ямар ч тач энүүгээр юу сурдаг вэ гэх юм бол бизнес хийхийг сурах биш. Хэрхэн сайн мэдээг ажил хэргийн байдлаар бизнес талаас тараах вэ гэдгийг сурдаг байгаа. Солонгосын мундаг тийм пастор удирдагч нар ирж бас бидэнд хичээл заадаг байгаа. Тэгээд манай багийн төсөл болохоор Солонгос дахь Монгол цэцэрлэг гэсэн сэдвээр сонгоод тэр талаараа илтгэл тавьсан байгаа. Тэгээд маш баяртай мэдээ гэвэл хэрэгцээнээсээ болоод манайх 1-р харинд орсон байгаа. Тэгээд ямар ч тач та бүхэнд тийм сайн мэдээтэй ирсэн. Тэгээд сонсогч та бүхнийгээ ч гэсэн дараа жил 3 дахь Business as Mission School-д бас урьж гин. Тэгээд хэн бүхэнд нээлттэй. Тийм болохоор та бүхэн бас суралцаарай. 7 хоног болгоны бүтэн өдрийн орой 3 сарын туршид нийтдээ явагддаг тийм сургууль байгаамаа. Дэлгэрэнгүй мэдээллийг удахгүй тэгээ дараа жил болохоор 3 сард болох байхгүй 3 сараас эхэлнэ. Тийм болохоор постэр тавьж та бүхэндээ мэддэгдэх болоо. За уянгад ямар ч хэлсэн сургуультай амжилттай төгсөнд баяр хүргэе. Баярлалаа. Тэгээд одоо цэцэрлэгийн төсөл яригадаад хийгдээд тэгээ дэмжигдээд 1-р байранд орсон. Энэ маань болохоор ерөнхийдөө 1-р байранд орлоо гэд шууд тэр зүйл маань яг бий болно гэсэн ойлголтол биш. Гэхдээ нин төрөнд одоо хэрэгжих зүйтэй гэж үзэж байгаа төслийг ямар ч байсан 1-р байранд оруулсан боловч 1-р байранд орох юм бол мөнгөний шагнал байдаг. Бага хэмжээний. Тэгээд ямар тач энэ тал дээр хамтарч ажиллах, үйлчлэх хүмүүсүүдийг бид нар бас цуглуулж байгаа. Тэгээд залбирч байгаа. Тэгээд яг христчин цэцэрлэг, христчин хүмүүсүүд ажилдаг тийм цэцэрлэгийг бий болохоор зорж байгаа. Тэгээд бид нарт мэдээж одоохондоо мэрэгжлийн хүмүүс байх байгаа учраас учир дутагдaltaй талууд байгаа. Тэгээд эднэрийгээ нөхөөд тэрний дараагийн жилээс ерөнхийдөө бэлтгэл ажилдаа орно гэж үзсэн байгаа. Тэгээд та бүхэн бас Солонгост амьдардаг бол энэ тал дээр мэдээлэл авахыг хүсвэл манай пэйжнээс бас авч болох юм шүү. За. Тэгээд надад бас нэг мэдээлэл байна л да уянгагаа дэмжчихэр Солонгост байгаа христчин залуучуудын дотроос боловсролын төвд илүү их одоо сонирхолтой гэсэн хэсэг бүлэг залуучууд энэ тэнд групп болоод нийт 9 групп болсон байгаа байхгүй юу? Тэгээд эндээс би болохоор боловсролын салбарт хувь нэмэр оруулах улс их орондоо хувь нэмэр орох боломж одоо
хүсэл зоригтой гэдэг группт нь болохоор хамрагдаад тэгээд манай групп дотор болохоор одоо чиний саяны бичсэн төсөл шиг хүүхдийн боловсрал, цэцэрлэгийн насны боловсрал, эцэг эхт нь яаж хүүхдтэйгээ хандах харилцааны боловсрал гэдэг юм ингээд хүмүүс байгаа байхгүй юу. Тэгээд энэ нэвтрүүлгийг магадгүй манай багийн гишүүдээс сонссон бол уянгаатай маань холбоо бариад эх жилээс магадгүй энэ үйл ажиллагааг төсөл хэмжээнд үлдээх биш, энийг бүр цааснаас илүүх бодит зүйл болгоод тэгээд Солонгост байгаа энэ Монголынхаа үндэстнийхээ үр хөвгтүүдийг энэ дасарч хамгаалах ийм нэгэн сайхан үст нэгдэх боломж бид бүхэнд байгаа юм байна шүү. Ямар сайхан мэдээ вэ? Би анх удаа сонсож байна. Тий, баярлалаа. Тэгээд баярлалаа. Би бас удахгүй танаа цэцэрлэгт хүүхдээ өгнө гэж найдаж байгаа. Хүүхдээ өгнө, хүүхдээ лөө гэх. Зүгээр итгэлээрээ тий. Мэдээж хүн болсоо хон хөрмөө их бах тий. Хөрмөө эсний дараа хүүхдээ болох байлгүй тий. Хүүхдээ өгөх цэцэрлэгээ тэгэл одооноос тэгээд би чамтай ярьчих. Тэгээ манай үг ихний хэлжинд аваарай. Тэгэлгүй яхаа. За. За тэгээд байшлийн хөдөлгөөн дээр бид нар ВД ап дээр ерөнхийдөө бодсон байгаа шүү. Тэгэхээр тэр хавцаа нүүж ирээрээ эртнээс. За манайх ведэгээс орхон. За тэгээд өнөөдөр сайхан баяртай хөөртөө мэдээтэй ирсэнд баярлалаа. Тэгээд бас эзнийг магтах мөнхийн аялгау булангаараа энэ өдөр ямар дууг сонгож ирвэ. Өнөөдөр болохоор маш сайхан дууг сонгосон. Тэгээд энэ дууг сонгосон гол шалтгаан гэх юм бол энэ удаагийн яг өчигдөр болсон үйл явдлаас шалтгаалаад би бас магтаалын багт үйлчилдэг байхгүй бизнес мишн дотроо бид нар эхлээд эзнийг магтаад тэгээд яг хичээлдээ ордог байгаа. Зүгээр л бизнес гээл нүдэд ах юм бол шал өөр зүгээрээ байна шүү дээ. Тийм болохоор мэдээж магтаал хүндэтгэлийг авах зохистой нэгэнд хүндэтгэлийг өргөдөг. Тэгээд хамгийн их дуулагддаг дууны нэг л дээ эзэн таныг тасалсанд би итгэдэг хэмээх дуу. Тэгээд энэ дуугаар дамжуулж маш их тийм ивэлийг би авдаг байхгүй дуулах болгондоо. Тэгээд энэ дуу болохоор эзэн таныг гэж дуулдаг. Би нэгээ өрөөж хамгийн сүүлд нь болохоор эзэн намайг тусалсанд би итгэнэ гэж яг дуулах тэр мөчөд яг эзний тийм онцгой оршихуу ингэж бууж ирэхийг мэдэрдэг гэх юм да. Тэгээд үйлчлэл хийж байгаа хүн болгоны дээр онцгой өөр тийм тослогоо байдаг гэдгийг бид нар мэддэг шүү дээ. Тэгээд өнөөдрийн манай хоёр хүндэт зочин маань ч гэсэн цаанаасаа л тийм одоо юу гэдэг одоо хөгжим тоглохлоор тийм нэг оршууд ингээ шууд ордог. Тэгээд үнэхээр эзний тослогоо байдаг гэж би боддог байхгүй. Тэгээд дээрэс нь бизнес мишн сурж исэн хүмүүс маань ч гэсэн яг ингээд айгүй олон талын ажил хийдэг хүмүүс цугларсан байхгүй. Ажил хийдэг, сурдаг, зүгээр энд ерөөхдөө гэртээ байдаг ч гэдэг юм маш олон хүмүүс байгаа ч гэсэн бүх талбар бүр дээр нь эзэн гайхамшигтай тэр нэг онцгойгоор тосолсон гэдгийг харсан. Тэгээд яг одоо нэвтрүүлгийг маань сонсож байгаа сонсогчид ч гэсэн хэлэхэд таныг ч гэсэн эзэн маш онцгой талбарт сонгосон юм шүү, бас тосолсон юм шүү. Тэгээд тэр тослогоонд итгээрэй. Тэгээд бас энэ магтаалыг бас хамтдаа магтахад хамгийн сүүлд нь эзэн намайг тосолсонд би итгэнэ гэж дуулахад яг та энэ зүйлд итгээрэй. Тэгээ бид нар би нэгэ маш их гоё өрөөд нь шүү дээ тий. Цоглаанд явдаг хүмүүс би нэгэ өрөөж сурсан. Бас өөрийгөө өрөөж бас өөрийнхөө эзнээс авсан тэр тосолгоо, авьяас, талантыг бас хүлээн зөвшөөрөх нь маш чухал зүйл юм болов уу гэж би бас боддог байхгүй юу. Мэдээж энэ бол бардамлаас шал өөр зүйл л дээ. Хүлээн зөвшөөрөх гэдэг маань тэгээд өөрийгөө эзэн дотор үнэхээр таслагдсан гэдэгт итгээсэй хэмээн өнөөдөр энэ дууг авчирсан байгаа. Тэгээд та бүхэн хамтдаа байгаарай. Амен. За тэгээ бүгд хамтдаа уянгаагийнхаа бэлдэж ирсэн эзэн таныг тосолсон хэмээх ерөөлийн дууг уянгаа минь та бүхэндээ зориулж дуулангаа бас бид бүхэн хамтдаа энэ дууг дуулахдаа эзэн намайг тосолсонд би итгэдэг гэдэг хэсэг дээр та бас анхаарлаа хандуулад оюун бодлоос төвлөрүүлээсэ гэж уянгаа минь хүсэж авчирсан байна. Тийм учраас үнэхээр эзэн таныг тосолсон гэдэгт итгэлээ бас та бити авдараа. Тэгээд хийхийг зорж байгаа, хийхийг хүсэж байгаа, нийгэмд хөдөлгөхийг хүсэж байгаа альва нэгэн талбар байгаа бол тэгээд урагшаа алхаарай хэмээн урамшуулъя. За бүгдөө магтан дуутайгаа эзний оршихуйд уулзцгаая. Амен. тосолсонд би итгэн
тосолсонд би итгэн ихсэн үсээ ихэзэн эргэлзээгүй дуусна эзэн таныг тосолсонд би итгэн эзэн таныг тосолсонд би итгэн эзэн таныг тосолсонд би итгэн ихсэн үсэн ихэзэн эргэлзээгүй дуусна эзэн таныг тосолсонд би итгэн ихсэн үсэн ихэзэн эргэлзээгүй дуусна эзэн таныг тосолсонд би итгэн эзэн намайг тосолсонд би итгэн эзэн намайг тосолсонд би итгэн ихсэн үсэн ихэзэн эргэлзээгүй дуусна эзэн намайг тосолсонд би итгэн эзэн намайг тосолсонд би итгэн эзэн намайг тосолсонд би итгэн ихсэн үсэн ихэзэн эргэлзээгүй дуусна эзэн намайг тосолсонд би итгэн ихсэн үсэн ихэзэн эргэлзээгүй дуусна эзэн намайг тосолсонд би итгэн эзэн намайг тосолсонд би итгэн Амен. За, уянгада маш их баярлалаа. За, тэгээд одоо энэ цагийн дараа зочны цаг байгаа. Тэгээд зочны цаг руугаа орохоос өмнө бүгд хамтдаа энд нэгэн онцгой зар ирсэн байна. Тэгээд юу гэж ирсэн байна гэхээр Шалом 12 сарын 6-нд Солонгос улс дахь Христ итгэл Монгол хүүхдүүдийн баяр болно. Энэ зааврыг дамжуулж өгөөрэй гэсэн байна. За, тэгээд дууя маань энэ зарыг оруулсан байна. Тэгээд Солонгост байгаа гэр бүлэрээ хүүхдтэйг амьдарч байгаа Христ итгэлд Монгол ахын дүүс нартаа хэлэхэд хүүхдүүдээ 2017 оны 12 сарын 16-нд хүүхдүүдийн баярт хамруулахыг хүсэж байгаа бол тэгээд дууяатай маань холбоо барих юм бол дууяа илүү их тодорхой мэдээллүүд өгнө гэж бодож байна. Facebook-ээр дамжуулан бас холбогдох боломжтой тийм ээ. За үргэлжлүүлээд манай ерөөлийн үр нэвтрүүлгийн маань зар байгаамаа. Тэгээд та бүхэнд постэр бэлдсэн байгаа. Маш олон хүмүүсэд холбогдсоор байгаа. Тэгээд энэ маань юу вэ гэхээр ерөөлийн үр 4 цомогт орох шинэ магтан дууны сонгон шалгаруулалтыг бид нар онлайнаар зарлаад байгаа. Тэгээд онлайнаар зарлаж байгаа учраас та бүхэн зөвхөн Солонгост гэлтгүү Монголд тэгээд тэрнээс өөр оронд байгаа бол бас бүртгүүлээд өөрийнхөө шинэ дууг, зохиосон дууг явуулах боломжтой юм аа. Тэгээд бүртгүүлэх хугацаа гэх юм бол 11 сарын 22-наас эхэлсэн байгаа. Тэгээд 12 сарын 31 хүртэл энэ он дуустал бид нар бүртгэх байгаа. Тэгээд 1-р шалгаруулалт нь 1 сарын 10-нд бид нар гаргах байгаа. Тэгээд 2-р шалгаруулалт нь болохоор эхний шалгарсан 10 дууг бид нар өөрсдийнхөө пэйж дээр оруулах болно. Тэгээд сонсогчдынхоо хүсэлтийн дагуу хамгийн их санал авсан дууг эцсийн шалгуурт үлдээн. Тэгээд энэ дууг бид нар ерөөлийн үр 4 CD-ндээ цомогтой оруулах юм аа. Тэгээд хэрвээ та Солонгост байгаа бол бас та зохиогч нь өөрөө дуулдаг бол дууга бичүүлэх боломжтой. Хэрвээ бас Солонгост амьдардаг бол өөр нэгэн бид нар Солонгост амьдардаг дууч дараа дамжуулан таны дууг цомогтой оруулах боломжтой маа. Тэгээд бүртгүүлэх аргыг манай бид нар оруулсан байгаа, пэйж дээр оруулсан байгаа. Тэгээд зурагны тайлбар хэсэгт орох юм бол та бүхэн бас Google Drive линкийг харах болно. Тэгээд тийшээ орох юм бол бид нар бас дууны түүх
дуу хэрхэн бүтсэн талаар асуулт байгаа. Тэгээд түүнийг бөглөөд видеого файлаар оруулахад болох юм аа. Тэгээд одоогоор би өнөөдөр найруулагч маань нэрийг болохоор яг хэдэн хүн бүртгүүлснийг мэдэхгүй байна. Түрүүчийн нэвтрүүлэг дээр 3 дуу ирсэн байсан. Тэгээд ерөнхийдөө хандлт их байна л да. Маш олон хүн бүртгүүлж байна. Тийм болохоор та бүхэн бас яараарай. Бас та өөрөө хэрэг дуу зохиодог бол цуглааныхаа дуу зохиодог тэр хүмүүст бас энэ мэдээллийг хүргэж өгөөрэй гэж хүсэж байна. Тэгээд ийхүү мөнхийн аялга булан маань өндөрлөж байна. Тэгээд та бүхний 3 дахь буланда бас 3 дахь булнаас битгий гараасэ гэж хүсэж байна. Ягаад тэгэхээр маш онцгой цаг байгаа. Тэгээд маш хүндэт 2 зочин маань бас хүлээсээр байгаа учраас та бүхэн маань бас энэ нэвтрүүлгийг дуустал хамт байгаарай гэж уриалж байна. За уянгаад баярлалаа. Тэгээд сонсож байгаа сонсогч сэтгэлийн дүүс нартай хандаад хэлэхэд үндэсний хөгжмөөр хийснийг магтаж, үндэсний хөгжим дотор магтаалыг өргөнө гэдэг айгүй гайхамшигтай ховор тий хэтэр болгон сонсоод байлгүй тэр зүйл байдаг байгаа. Харин өнөөдөр бид нэр дээр Солонгос улсад үндэсний хөгжмийн чиглэлээр сурж амьдарч байгаа манай эгчтэй хоёр маань ирсэн байгаа. Тийм учраас бид нар өнөөдөр энэ цагаар дамжуулаад үндэсний хөгжмөөр дамжуулаад үндэсний хөгжмөнтэй их эзнийг магтах тэр магтаалын оршихуй гэдэг зүйлийг хамт мэдрэх боломж та бидэнд байна. Тийм учраас сонсож байгаа та бүхэн дахин нэг удаа нэвтрүүлгээ шеэр хийж өгөөрэй. Тэгээд бүгд хамтдаа олон Христэд итгэгч ахын дүүс нартай үндэсний хөгжмөрөө дамжуулсан магтаалууд хамтдаа сонссон цагийг гаргацгаая гэж үнэхээр уриалж байна. Амен. За тэгээ бүгд хамтдаа үндэсний хөгжмийнхаа хоёрыг студидд урьхын явцад нэгэн дууг бас хамтдаа сонсцгоё. Энэ маань амьд үг цуглааны магтаалын багаас гаргасан хайрал гэж надад хэмэх сайхан дуу байгаа. За дууга хүлээн аван сонсцгоё. Хайрал гэж надад халуун хүслээ та өгсөө. Идгээ гэж надад энэ авьяасыг хайрласан. Урагшил гэж та надад улам зоригж хитнийг өгсөө. Есүс танд бүх амьдралаа өргөе. Магтан дууны таныг хүнлээ өргөе танда. Зүрхний гүнээс дуулыг хайрлаа. Хамтдаа тантай алхахыг их эзэн. Хайрал гэж надад халуун хүслээ та өгсөө. Идгээ гэж надад энэ авьяасыг хайрласан. Хайрал гэж надад халуун хүслээ та өгсөө. Идгээ гэж надад энэ авьяасыг хайрласан. Урагшил гэж та надад улам зоригж хитнийг өгсөө. Есүс танд бүх амьдралаа өргөе. Магтан дууны таныг хүнлээ өргөе танда. Зүрхний гүнээс дуулыг хайрлаа. Хамтдаа тантай алхахыг их эзэн. Урагшил гэж та надад улам зоригж хитнийг өгсөө. Есүс танд бүх амьдралаа өргөе. Магтан дууны таныг хүнлээ өргөе танда. Зүрхний
Амен. За хайрл гэж надад халуун сэтгэлийг өгсөн. Гайхамшигтай магтанд байна. Тэгээд за дараагийн цаг руугаа бүгд хамтдаа орцгоё. Тэгээд өнөөдөр манай студийг дүүрэхээр ардын хөгжмийн маань тэ уянгалаг гоо сайхан гიშгийг энэ газар тэгшиглүүлэхээр ирсэн хоёр зочноо бүгдээ угтаж авцгаая. За тэгээд хоёртойгоо танилцъя. Тэгээд өөрсдийгөө сонсогчд маань танилцуулаад тэгээд бас боломжтой болвол хидтэй вэ тэ. Тэгээд аль чуулганд хамрагддаг вэ? Тэгээд ойрох өөрийнхөө товч мэдээллүүдийг бидэнтэй хуваалцахгүй. За юуны өмнө өнөөдөр ирсэндээ татай байна. За бит хоёр их дүүс намайг Мандухай гэдэг. Намайг Мандаа гэдэг. Тэгээ одоо Солонгосын үндэсний урлагийн сургуульд Солонгосын ардын хөгжмөөр одоо суралцж байгаа. Нэгдүгээр курс. Тэгээ манай дүү болохоор саяхан ирсэн. Тэгээд сар л болж байна. Тий. Бас урлагийн чиглэлээр сурахаар ирсэн. Тэгм гэдэг үндэсний хөгжмөөр. Тэгм? Тий. Тэгм гэдэг үндэсний хөгжмөр. Тэгээ ер нь бол тэр хөгжмийнх нь одоо аялах уу тий энэ Монгол лимптэй юм уу төстэй. Гэтэ арай таслаг тийм бүдүүн өтгөн гардаг тийм хөгжим. За тэгээд уянгаа маань хоёртой холбоо яриад тэгээд их дотны харилцаа үүсгээд нэвтрүүлэгтээ оролцуулах энэ боломжийг бас тэгээд гаргаж өгсөн уянгаад бас энэ ташранд баярлалаа. Тэгээд сонсогчдынхаа өмнөөс тэгээд бид бүхэн хамтдаа зарим нэгэн хөгжилтэй асуудлуудын талаар бас хоёрын энд амьдарч байгаа амьдралын талаар тэгээд өсөж төрөнсөн тэр процессүүдийн талаар хамтдаа хуваалцъя. Тэгээд хизээнээс цуглаанд явах болсон бэ? Манай гэр бүл ер нь бол бүгдээр итгэж. Тийм. Ер нь бол би багасаа явж эхэлсэн. Гэтэ нэг урлагийн сургууль болохоор байнгын бэлтгэл, тэгэл байнгын тоглолт гэдэг ийм явдаг болохоор сүмд бол бүтэнсэн өдрөө угаасаа эзний өдөр байдаг шүү дээ. Эзний өдрөө бол явдаг. Тэг яг нэг эзний үг, тэгээ Библийн тухай тэрийг бол нэг сайн мэдгүй. Гэтэ яг сонсоод бол мэднэ. Тэг өөрөө ингээл номлол тэ тэр тийм иш татаж ерөөс чаддгүй. Тийм. За тэгээд уянгаагаас маань хоёр гестээсээ тий зочноосоо бас асуух тэгээд тийм зүйл байгаа бол бид нар хамтдаа сая ирж явах замдаа ярьсан. Тэгээд манай хоёр маань солонгос хэл сурж байгаа шүү дээ тий. Бас хөгжим сурахын хажуугаар. Тэгээд миний мэдлэгээр Мандаа маань маш сайн сурж байгаа. Дөнгөж ирээд 1 сар болж байгаа боловч айгүй дуудлага нь айгүй цэвэрхэн. Тэгээд манай солонгос пастор бид нар нэг цуглаанд явдаг байхгүй юу? Тэгээд нэг бүлгийн бүр Мандухай болохоор нэг бүлэгт хамрагддаг байхгүй нэг багштай гэсэн. Тэгээд ерөнхийдөө солонгос хэлээр хэрэг ярьдаг гэдгийг мэддэг. Тэгээд богинохон солонгосоор өөрсдийгөө бас танилцуулж өгөөч ээ. Би хэлгүй. хүн даалгавар өгөөд байна үгүй юу? 저는 만다입니다. 저는 몽골 사람입니다. 저는 23살입니다. Вау. За нэг сар болсон маш сайн ярьж байгаа шүү дээ. Амар сайн тогтдөө шүү дээ. Хичээл аягүй сайн хийдیں۔ За энэ ташрынтэй Мандаа маань 23 таан байх шүү. Шинэ мэдээлэл эндээс За түүнийгч Мандухай. 안녕하세요. 제 이름은 만두화입니다. 저는 24살입니다. 그리고 지금은 한국에서 살고 있습니다. 오케이. юу нэг насны зүрхтэй юм биш те. За би дөрөв. Ер нь жоохон солонгосоор ярьчих гал шүү. Түрүүн орж ирээд ингээд хоёрыг сонсчихсэн чинь Мандухай ингээл чи гэлээдэг. Тэгээ би болохоор уянгаа сонсохдоо ихчдөө эргээс сонсцсон ирнээс энэ хоёр чинь чи бигээ тэ байд юм байна гэдэг зүр дотор бодож ирсэн байхгүй. Тэгсэн чинь манай төрсөн дүү маань болохоор надаас бас яг нэг насны зүрхтэй, эрэхтэй. Тэгээ намайг хизээж ахаа гэж байгаагүй. Ер нь ястаа тийм. Нэг насны зүрхтэй бас яг хэцүү. Нэг ойрхон өссөн болохоор тийм байдаг. Тэгээд жоохон нас яваад ирэхийн хэрээр тэгээд хүнтэй суугаад тустай гараад ингээ холдоод ирэхээр бас жоохон тэр ахаа гих хандлагууд нь жоохон экстрим байлээ. Тийм болохоор Мандухатай хандаад хэлэх жоохон төвчээрээ. Жоохон төвчж байгаа. Гэтэ ингэдэг байхгүй юу? Яг ингээл хоорондоо яг мой Мандухай чи гэж ярьж штэ тийм. Гол өөр хүмүүс манай хичгүй Мандухай хичээ. Тэгэд тэр үед ямар байдг вэ? Оо намайг ийч гэж хэллээ. Баярлалаа. За. Байныг нь бодож штэ байна. За бяцхан бас тэ сэтгэлээ хаалцах боломжийг бас гаргаад авлаа. За
За бид нар урд нь бас Вавсисийн дээр уулзахаас өмнө бас нэлээд хэдэн газруудаар бас зүсээ хараад танилцаад царай хараад амжсан шүү дээ. Тэгээд ер нь Солонгост ирснээс хойш ямархуу одоо үйл ажиллагаануудад оролцож явж байна. Миний мэдхээр бол Инчон зохиогдсон монголчуудын өдрөлөг дээр мандухайг анх харж исэн. Тэгээд тэрэн дээрээс бас босод өдрүүдэд харж исэн. Тэгээд тэр талаараа энд ер нь ирээд ямархуу үйл ажиллагаатай завгүй амьдарчваа. За миний хувьд яг бол жил болж байна. Солонгот ирээд. Тэгээд ирсэн хугацаанаас авахгүй л их завгүй өнгөрсөн. Тэгээд зөвхөн ингээд эзэнд үйлчлэгээс бусдад одоо Солонгост Монгол урлагийг Монгол хөгжим ямар идэм бэ? Монгол хувцас ямар идэм бэ? Бүгдийг нь одоо Солонгос хүмүүст ингээд таниулах зорилгоор Солонгос хүмүүстэй хамтарч тоглолт юм хийдэг байсан. Энэ одоо ч юм хийж байгаа. Тэгээ ер нь бол их завгүй амьдэрсэн. Амьдч байна ер нь бол. Нэг сарын хугацаанд би жишээл одоо 9-5 хүртэл одоо Солонгос хэлний хичээл сууж байгаа байхгүй. Пөөх. Бас хэцүү байж юм лээ. Сургуулийнхаа солонгос хэлний тийм нэг хэлний бэлтгэл 6 сар суух хэрэгтэй. Тэгвэл манай сургууль чинь нэг scholarship холбоотой. Тэгтээ нэг хэлний бэлтгэж байдаг байхгүй юу? Тэгээ нэг хангу вэгого таакио. Тэн солонгос хэлний бэлтгэж. 9-6 хүртэл хичээл гаргаас л. Хэцүү л дээ. За. Тэгээд айгу. Айгу. За ихээр 9-6 хүртэл монгол хүмүүсээ бид нар чинь өглөө 8-аас хичээлтэй, өдөр 12-оос тараал, өдөр 1-ээс хичээлтэй 5 тараал гэх мэтчлэн өдрийн 4 цаг хичээл сонсдог гэсэн энд бол өглөө 9-өөс тэгээд сүүлийн цагууд дээр л борхшим хурдан тараасаа гэж бүгдүүлж байгаа юм шүү дээ. За. За тэгээд бүгд хамтдаа үндснийхээ хөгжмөөр мэдээж энэ газрын жаврыг үргээхээр ирсэн байгаа шүү дээ. Тэгээд хоёрынхон эхэлж бэлдэж ирсэн тэр аялгауны талаар бас ямар аялгау бэлдэж ирвэ те? Тэр талаар асууя. За хэлж яах. Дээдийн тэгээд аярлагдсан шүү дээ. Бид ер нь бол 6 ая тоглохоор нь бэлдэж ирсэн байгаа. Тэгээ их нь Монгол 2 ая. Тэгээд Магдалины 2 ая. Тэгээд шинэ жил болж байгаа болохоор шинэ жилийн бас 2 ая бэлдсэн байгаа. Тэгээ шинэ жилийн 2 ая маань үндэсний шинэ жилийн ая байдаг лүү? Тэгэхээр одоо бидний нэг сайн мэддэг барууны шинэ жилийн аянуудыг үндснийхээ хөгжмөөр гарна гэсэн үг тийм ээ. За тэгээ сонсогчтой хандаад хэлэхэд тэр болтол тэгээд сонсох боломж байгаа учраас нэвтрүүлгээ дахин шеэр хийгээд тэгээд хамтдаа үндснийхээ хөгжмөнтэй Christmas аялгаутай нэвтрүүлгээ цаашд үргэлжлүүлье. За тэгээд эхнийхээ аялгауг хүлээн аван сонсцгоё. За тэгээ миний би бас хамт тоглох байгаа. Тэгээд энэ дээр бяцхан тайлбар хийх юм бол бид нэг маста дээр хамт үйлчилсэн байхгүй юу? Маста дээр манай хоёр маань хамт үйлчилсэн. Тэгээд бэлтгэл хийж явах явцдаа, rehearsal хийж явах явцдаа бид зүгээр ингээд нэг юу гэдэг юу гэглээ түүний чинь гарынхаа жилиг гаргах гад тэгж жагаад дээд чиг Магдалины доонод явсан байхгүй юу? Тэгээд тухайд мандаа маань мэдхгүйсэн мөртлөө өөрөө тоглолцсон. Тэгээ би их гайхчихсан байхгүй. Үчийн то мэддгүй чи яагаад тоглож өгсөн сонсч ирсэн юм байна гэд. Тэгээд дээд тэгээ дараа нь бас нэг Магдалины дуугаа энэ дуунуудыг Мостагийн бэлтгэл дээр тэр богинохоо хугацаанд бид ингээд ярьж агаад тэгээд энэ дуу тоглох болсон юм шүү сонсогч таа. За би бэлтжээ. За уянгаа бэлтэж явах зур би бас түрүүн орж ирээд нэлээд одоо гайхширсан. Тэгээд хэн болохоор мандаа болохоор тэр номыг харж байгаа л ингээд шууд явчихжээ. Би болохоор өөрөө Магдалины багт үйлчилдэг байхгүй юу. Тэгээд бид нар чинь болохоор нэг дуу гаргатлаа ер нь бол нэг сар бэлтгэх байхгүй юу. Тэгээд бид нар болохоор ер нь кодуудаа бариад тэгээд урд нь явсан өөр сайн хамтлагуудын нэг дууг ингээд зүгээр хараад шууд ингээд яаж явахаар ингээд яваад байх юм бол ер нь цаашдаа жоохон хүндрэл байдаггүй юу мэрэгжлийн одоо хөгжимчний хувьд. Яг бид хоёр ч юм бол одоо яг ардын хөгжим сураад би одоо баг 17 жил болж байна. Тоглоод энэ хөгжим бол дүү маань одоо бас 10 хэдэн жил болж байна гэсэн үг. 7 настайгаасаа ер нь хоёулаа зэрэглэл эхэлсэн баг. Тэг би эхэлж ороод дараа нь араас манад орохгүй. Тэгээд юм бол адилхан. Тэгээд орсон цагаас гуулаад энэ нот гэдэг зүйлтэй тий салшгүй холбоотой тэгээд байн өдөр болгон нот харж давтан ноотоо цээжлэн нэг нот ээжлэхгүй шалт хөөгдөж 4 ая тоглоно. Тэгээд 4 аяныхаа доот бүгдийг цээжилж тоглож байгаа юм чинь. Тэгэл ингээд цээжлээд хараад ингээд юм нэг нота харсаар байгаа тий. Одоо ингээд ямар ч нот харсан ингээд шууд ингээд тоглох боломжтой гэсэн үг. Ер нь бол нэг үсэг сурж байгаатай адилхан тий. Юм уншиж байгаа бичгэл ер нь уншина гэсэн үг тий. Дадал болцсон. Би бас их сонирхдаг байсан. Яаж энэ хүмүүс энэ олон симфони, энэ том их арзаасан олон нотнуудыг ингээд тийм гоё хурдаар тоглож байгаа нэсээ ингээд гацхгүй өдөрхгүй ингээд тоглодог байна гэж айгүй гайхдаг байхгүй юу. За
ямар ч тэр их хэмжээний хичээл зүтгэл хөдөлмөрийн ар дээр л би болсон зүйлсүүд байдсан байна. За бүгдөө эхнийхээ дуу гайхамшигт хайр үлээ. Дээдийн дээд гэсэн чинь тийм ээ. За дээдийн дээд химэг сайхан дууга бүгд хамтаа үндэснийхээ хөгжимтэй, уянгийнхын тусламжтайгаар хамтаа хүлээн аван сонсцгоё. Keyboard-ны манд дуу орж ирэх байна. За keyboard-ныхоо дууг орж иртэл хэдүүлээ. Арай өөр зүйлийг бас би асуухаар бэлдсэн байгаа. За Солонгос хөгжмийг Монгол хөгжим дарж агаад одоо Солонгосын үндэсний хөгжим сурж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэд ингээд сураа явж явах явцад ер нь тэр ялгаа Монгол хөгжмөөс хэр их ялгаатай. Ялгаатай л да, асар их ялгаатай. Жишээ нь одоо шанц хөгжмийн жишээ би шанц хөгжим тоолж байгаа шүү дээ, тий. Тэгээ одоо Солонгосын үндэсний хөгжим, гомгоо хөгжим тоолж байгаа. Гомонго. Тий. Энэ хөгжим хоёр хөгжим ялгаа нь гэвэл одоо жишээ нь Солонгос хөгжмийн яг одоо сурлаа гэхэд одоо тэрний маниар тий тэр гаргаж байгаа өнгө аяс тэр нь яг Солонгос хэм маягийг ер нь бол гаргаж явбал тэр Солонгос хөгжмийн ер нь тоглож байна л гэсэн үг. Үндэсний одоо ямар нэгэн үндэснийг тодорхойлох нэг үндэсний хөгжимчд үндэсний хөгжим лээдэн шүү дээ. Ямар нэгэн зүйлийг. Тэгээд улсын тэр хөгжмийн илэрхийлж байгаа одоо дүрслэл хэм маяг нь өөр. Жишээл одоо манай Монгол хөгжим бол ерөнхийдөө тийм хурдан темптэй нэг давшсан ч юм 16 8 тэгээд ер нь явж морины явдал ч юм уу нэг тиймэрхүү темптэй гэдэг бол Солонгосын хөгжмүүд бол тэр чигтээ нэг тийм дайвалцсан гэсэн нэг тиймэрхүү ер нь бол нэг тиймэрхүү айгүй их ашигласан. Тэр нь гэхдээ энэ үндснийх нь салшгүй тийм онцлог соёл. Тэгээ энэ хоёр болохоор хоорондоо асар ялгаатай болчихсон. Тэгээ энийг сарахын тулд бас слот нь одоо би суугаад би ч яг одоо 3 сараас ахлаа сурсан. Тэгэл ер нь бол хэцүү шүү дээ. За пианоны маань ай болсон байна. Тэгээ бүгд хамтдаа нэгэн сайхан аялгаугаа студийнхаа жаврыг үргээрээ.
сонслоо. Тэгээд сонсогчд маань сонсогдохгүй байна. Та нар сонсогдож байна уу? Надад сонсогдохгүй. Нэг удаа, тэгээд нэг удаа тойроод дахиад нэг удаа явж игээд хүү. За тий. Саунд чек одоо сонсогдож байгаа болов бүх хөгжим сонсогчдод. За одоо бол сонсогдож байгаа юм шиг байна. Халелуя. За үнэхээр сайхан одоо үгээр хэлхийн арга алгаа. Тэгэд бүр би ч одоо энэ нэвтрүүлгийг хөтлөөл сандраал те бүх юм ингээл дэвэн доом тэгэл амьдрал гадуур нэл завгүй хичээл шүүлэг шалгалт гээл маш их завгүй зүйлийн донд байж чадал харин энэ газарт хамтдаа те та нарын тавлсан хөгжмийг сонсоод ер нь бүх зүйлээс ингээд нэг чөлөөлөгдөөд нэг тайвширлыг аваад нэг их нутгийнхаа тэр сайхан мэдрэмжээ дүүрсэн яг тийм цаг байла. Тэгээд хоёртоо маш их баярлалаа. За тэгээд сонсогчд маань сонсогдохгүй байна, тасалдаад байна гэж яагаад баярлалаа гэд комент ирээд бас нэг сайхан сэтгэлийн маань уужруулчлаа. Тэгээд сонсогдож байгаа юм шиг байна. Тэгээд та бүхэн комментээ итгэвтэй бичээрэй. Тэгээд бид бүхэн хамтдаа ямар нэгэн ийм сайхан аялгауг те бүтнээр нь бүрэн гүйцээр нь сонсож чадахгүй байгаа тэр асуудлууд байгаа бол комментээр бидэнд ирүүлэх юм бол бид нар хамтдаа техникчтэй хэлээд гарч байгаа энэ алдаануудыг засварлах болно. За тэгээд ийм сайхан зүйлийг удаан тасалдуулаад яах вэ? Тэгээд үргэлжлүүлээд дахиад нэг сайхан дуугаар сонсогчтойгоо дахиад нэг цагийг өнгөрөөх үү? Их зүйл ярих юм бол нэг сонсох цаг маань ингээ багасаад ингээ нэвтрүүлгийн маань цаг дуусах гэдэг учраас аль болох бага яриад тэгээд аль болох хөгжим дотроо. Тэгээд сонсогчтой уриалаад хэлэхэд Солонгост амьдарч байгаа бас дэлхийн өнцөг боломжид амьдарч байгаа хаа газраас сонсож байгаа итгэл нэг даханд үсээ. Тэгээд зүр сэтгэлээ эзэн дотор зөөллөө. Тэгээд түүнийг өөрийн үндэсний хөгжмөөрөө дамжуулаад зүр сэтгэл дотроо тэгээд амар тайван тэгээд тайвширлыг олсон тэр цаг бүгд хамтаа гаргацгаая гэж уриалж байна. За та бүхнээс дахиад нэг аяыг хүсье. Гайхамшигтай. Гайхамшигтай яг за. 150. 150. Сонсогдож байгаа үгүй хэсгээ та бүхэн комент дээр бас комментээр сонсогдож байгаа үгүй хэсгээ сайн бичиж өгөөрэй.
Яа. Баярлаа. Тэгээд хоёрыг үеийн те итгэж үеийн хэрэгцсэн одоо энэ нэвтрүүлгийг одоо үзэж байгаа болоод мөн давталтаар нь дахиж үзэх тэгээд үеийн хэрэгцсэн гүд маань те хоёрын энэ хөгжмийг ингээд сонсоод бүр маш их бахархсан гэж би айгүй одоо найдаж байна. Яагаад гэвэл энэ магтаал би болохоор магтаалд үйлчлээд магтаалд удирдаад ер нь 5-аас 7 жил орчим 8 жил болж байна 2007 оноос хойш. Тэгэд ингээд бидний магтаалд үйлчилж байгаа залуучууд бид нэр магтаалаа яаж явдаг гэхээр ер нь гитар, бөмбөр, тэгээд цахилгаан гитар, бейс гитар, пиано гэсэн ер нь ингээд баруунаас орж ирсэн хөгжмнүүдээр одоо дамжуулаад эзнийг магтдаг. Гэтэл ингээд бидний дотор байдаг те үеийн тэр Христ итгэгчнэрийн дотроос ингээд оргилж байдаг зүйл юу гэдэг вэ гэхээр үндэстэн болгон өөр өөрийнхөө соёлоор өөр өөрийнхөө хөгжмөөр эзнийг магтах тэр өдөр эцсийн өдрийн талаар Библиэлд байдаг. Тэгэд энэ зүйлийг ингээд магтаал дундаа оруулахын сан гэж маш их бүр ингээд хүсдэг байхгүй бид нар чинь. Тэгэд ингээд сая ингээд хоёрыг энэ хоёр тэ эр бүрээ тэ шанц хөгжмөөр ингээд эзнийг магтахад бол надад тэр гайхамшигтай үеийн магтаалын удирдагч нарын тэ үеийн лидерүүдийн тэр хүсэл мөрөөдлийн тэр хойморт байсан тэр гайхамшигтай зүйл ингээд зүг сэтгэлд нь ингээд бүгдлээрээ орж ирж байгаа ингээд харахад бол надад ингээд бүр ингээд тэг багтал дүүрэн байгаа байхгүй юу. Тэгээд хоёроор үеийн Христэд итгэгч нар, Христэд итгэж ахан дүүсүүд тэгээд бахархж байгаа. Дээрэс нь хоёроор дамжуулаад бас Монголд байгаа үндэсний хөгжим сонирхдог, тэгээд үндэсний хөгжмөөр хичээлдэг залуучууд бас их урамшч тэгээд хоёроор харж бахархж байгаа. Яагаад гэвэл хүний газарт өөртөө хөгжмийн энэ их гайхамшигтай аялгауг тэгээд солилцохоор ирээд дээрэс нь бас энэ улсын хөгжмийг бас ингээд суралцаад дээрэс нь энэ газарт өөрийн өв соёлыг ингээд сурчилж яваа болохоор чинь ямар ч гэсэн хоёроор миний маш их бахархаж чинь. Тэгээд сурч байгаа ирээ цаашдын сургуульд бүх зүйлд маш их амжилтыг хүсье. Тэгээд эзэн бурхны тэр их өрөөл гайхамшигтай тэр ивэлүүд те бэлхан дүүрнээр амьдралд нь байхасаа гэж тэгэхээр хүсье өрөөж байна. За тэгээд сонсогчд маань сайхан байлаа. Тэгээд үнэхээр сайхан байлаа. Үнэхээр гоё гайхалтай ямар гоё байна. Нэг солонгос хүн болохоор 너무 멋있어요 гэж явуулсан байна. Тэгээд 너무 멋있다고 멋있어요 гэж явуулсан. За болоо тамираа хахах гоё аялгуу мэдэрчихад гинэ. За ингээд хажуугаар нь хүмүүс ингээд мэдэрсэн тухайга хуваалцж штэ тийм ээ. Тэгээд үнэхээр сайхан байлаа. Яа. Бүр ингээд нэг хэсэгтээ ингээд бүх зүйлээр ингээд цохон тайвширчлаа. За тэгээд ганцхан үндэсний хөгжмөр маань тийм ээ. Үндэсний аялгау гихшиглүүлээд зогсохгүй үндэсний хэм маягтайгаар барууны хөгжмнүүдийг бас хэрхэн яаж тоглож болдог талаар та хоёр маань бас түрүүн бэлтгэлийн явцад ингээд бэлдэж байгааг сонссон. Тэгээд дараачийн тоглох дууга та хоёр ямар дуу тоглож сонсогчдоо хүргэхийг хүсэж байгаа вэ? Дараагийнхаа тоглох дууга бол одоо би өөрийнхөө эвэр бүрээ зориулсан миний ээж сайлчин мөсгөө гэдэг. Миний ээж сайлчин мөсгөө. Үндэснийхээ хөгжмөр хөгж чадчих. Окей. За. Тэгээд миний хувьд бас шанц гэдэг хөгжим тий. Ямар хөгжим бэ? Яаж тоглодог вэ гэсэн тэр арга техникийг харуулж зорилгоор шанцны аялгауг тоглоно гэж бодож байна. Тэгээд миний зэлч юмсгийг бол хүн болгон мэддэг баг. Тэгээд ээжигээ сансан хүмүүс. Нутгаа сансан хүмүүсээс сонсвол сайхан байх хаа гэж. Окей. Тэр үндэсний хөгжим ер нь хөгжмөөрөө дамжуулаад ингээд яагаад ер нь заавал эвэр бүрээ ингээд сонгох болсон бэ? Энэ аяг сонир л тоо. Би их чигээ дагаж хөгжимчин болсон. Манай их чиглээд хөгжим хөгжихийн коллежид хийсэж орж ирсэн. Тэгтээ амар сонир тохиолдол тоо. Би нэг багасаа ингээд дуулдаг байсан байхгүй юу? Тэгэл ингээд сургууль зохиогдсон урлагийн үйлдэл тэмцээн юу вэ? Бүгд нь мандгаар явждаг. Тэгэл ээж аваа за энэ хөгж яг л урлагийг хөслөх гэдэг юм да. Энэ хөгтийг л нэг урлагийг болгохыг тэгэл би дуучин болно гэж дагаад байдаг гэсэн. Тэгэл энэ за ямар ч сан манай хөгжим коллежийг тий хөгжим коллежид шалгуулад үзье. Гэлэхгүй юм. Тэгээ очсон чинь ингээ ямар энэ гарын хардаа яг шанц хогж юм тоглохоор үгүй яг хүн байна гэж манай багш тэгэл шагалт өгсөн чинь тэнцсэн байхгүй юу. Энэ би дуучин болно гэсэн чинь манай сургууль дуучны анги одоо яг юм жоо хөгд байдгүй маа. Шанц хөгжмөө сайн сураад тэгээ төгснөний дараа дуучин болж болно шүү дээ. Тийм үү гэсэн чинь тий ингээ тэгэл би шанц болсон байхгүй юу. Тэгэл яг нэг жил болсон. Сургуульд орчоод байж исэн чинь тэгэл араас нь манай дүү морин урд орно гэдэг.
явж байгаа. Ер нь болоо. Тий. Эвэр бүрээс морин орс орно гэх хичээг хөгжимч болсон болохоор гой санагдал. Тэгээ би ягаас орчуулдаг ингэж тал гээд. Тэгээд ээжд ярьсараагаа тийм морин орс умараа нэгэд. Тэгээ эсэлт нь орохгүй морин үзүүлэх гэсэн чинь морин орох нь орон тоон дууссан. Хүүхд аваад эсэлтээ аваад дууссан. Одоо морин ороос өөр мэрэгжил байна. Тэгээ гэсэн чинь манай мэрэгжлийн багш самбал хүндөгөөд мэдээхгүй. Тэр миний гарыг хараад энэ чи яс сайхан гартай хөхтэй энэ. Ер нь бол хөгжимчөөний гарыг харж авдаг. Урт богино одоо ямар хэдийн өргөн бүдүү ингээд тэрийг нь харж авдаг. Жишээлбэл төгөлдөр уур тоглолт өгөн байхад урт хуруутай, нарийнхан хуруутай байвал төгөлдөр тоглоход хамар. Би жишээлбэл өндөг томтой бол хөгжмийнхаа даралтыг дарахад илүү амар. Тийм би миний болохоор одоо миний гарч байгаа би бандар гарчтэй тий. Гарахгүй юу? Тийм тэгээд бас нэг өндөг бас нэг томтэй. Тэгээ нэг шанц хөгжимч бол ингээд дардаг хөгжим болохоор ингээд бас ингээд сайн салж байгаа хэрэгтэй гоё. Тэгээ тийм учраас л минь багш хачаад өө яг шанцны гар гэлтэй. Би нөгөө эвэр бүрээ ингээд ямар хөгжим мэт юм болоо гэл. Морин орсох гэж байна шүү. Эвэр бүрээ нөгөө яг тэгж. Тийм үү. Ямар хөгжим байд юм бол гэсэн. Нэг юм угалцарсан юм байгаа даа гэсэн. Ээж энэ ямар хөгжим байдаг чи ээж насаа мэдхгүй байна л гэн. Гэсэн чинь чи эдээ энэ хүүхнүүдүүгээ кинод гэжсэн үү? Тийм л гэлээ. Тэр хойдоо санахгүй лээс. Гэсэн чи тийм л гэсэн. Тэн дээр чи нэг юм явдаа ингээд. Яг надад тэр үед тоглож ирсэн юм би одоо тоглож үзэлээ. За. Гэлэгч. Тийм гэл. Тэгэл багштайраа хамт дагуулж ороод тэгэл энэ эвэр бүрээ хөгжмүүдийг сурсан. Манай мэрэгжлийн байгууллагт яг энэ эвэр бүрээ гэдэг хөгжмөр бол нэг 10 гаруй хүн байгаа. Өөрсдөөсөө сурсан одоо эвэр бүрээг өөрөөр сурсан одоо сум аймаг орон нутаг. Тэгээ яг эвэр бүрээ тоглодог хүмүүсийг бол нэг 50 орчим хүмүүс байдаг. Мэргэжлийн одоо газар гэдэг нь одоо үндэсний урлагийн их театр, бүх зэргийн дуу эрдэмтэн чуулга, морин өрийн чуулга гайл эдгээр чуулгуудад мэргэжлийн хөгжимчнөр төгссөн бол 10. Одоо яг ажиллаж байгаа хүн бол 10 гаруй хүн байна. Бүгд 10 хүний нэг нь ингээд юм мандж сууж шээ. Үндэсний урлагийн их театр гэж одоо нэрээ солисон. Үндэсний урлагийн их театр гэж нэрээ солиод сая 55 жилийнхаа хийсэн. Би 10 дугаар ангиас ахуулаад үндэсний урлагийн театрт ажиллаж исэн. Дадлага хийж одоо хамт олон оркестрт сууж одоо дадлага хийдэг байхгүй. Тэгэл явган явтлал ажилласаар хагаад явхдаа чөлөө аваад ингээд суралцгаар болсон юм аа. Тэгээд чөлөө өгөөчэй гэд багчаас сууж хагаад би ирж сурахаар болсон. За тэгээд ээжийн тухай дуугаар одоо бид бүхэнтэйгээ айдууны мэдлэгээ дэвшүүлнэ гэж ярьсан шүү дээ. Тэгээд ээжийн тухай гэх юм бол заавалчгүй сэтгэл зүрхтэй холбоотой болж таардаг хүн болгон ээжийн тухай дуу сонсохдоо түүний сэтгэл зүрх нь үерч чаддаг хөдөлж идэг ба. Тэгээд хөгжимчин хүн гэдэг утгаараа өөртөө энэ хөгжмийнхаа онцлог тий энэ хөгжмийнхаа нэг илэрхийлээд байгаа тэр нэг одоо дуу авэ одоо солонгосоор бол мэрёг гэдэг байгаа шүү дээ. Одоо тэр сайхан жанр гэж бас хөгжим болгонд. Тэгээд жишээлбэл шанц хөгжмөө дарахтаа яг энэ хөгжмийнхөө яг тэр дугуйлтууд те тэр зохиолтууд тэр хоорондын зайч гэх юм уу энэ зүйлсүүдээр дамжуулаад юу нэг зүйлийг мэдэрдэг те хөгжимд орохдоо. Хөгжим. Ер нь бол би хөгжмөд тоглохдоо жишээ нь яг амьдрал дээр бол өөр хүн. Тэгээд яг хөгжмөд тоглохоор бас өөр хүн болчихно. Тэгээд яг тоглож байхдаа яг энэ хөгжмөө мэдрээд энэ хөгжимтэйгээ яг холбогддог байхгүй юу? Тэгэл ер нь би яг хөгжмийн амит юм шиг мэдэрд юм аа. Тэгэл би угаас нь жоохон байхаас ахгуулаад хүүхдүүд чинь ингээд хөгжмөд татчих тууснаа дараа сургууль дээр орхиод явдаг. Би ингээд яа надад хөгжмөнд даарч болоо. Яаж байгаа болдог. Тэгэл би ерөөсөө хөгжим авч явах хэрэгтэй юм ингээл дандаа хөгжим авдаг. Одоо ч гэсэн яг тийм хийвэрээ. Энэ бол ингээд хөгжимтэйгээ юм бол холбогдсон л байдаг. Энэ дотны найз шиг. Дотны найз шиг байдаг. Эвэр бүрээ бол их дулаахан уур амьсгалтай тий дулаан зөөлөн тэр аялгауг гаргадаг байгаа шүү дээ тий дуу тембрийн юу нь бол өтгөн ер нь бол сонсохоор хүний чих ерөөсөө ядрахгүй л дээ айгуу тийм намуухан дуутай тэгээд би өөрөө тоглохоор айгуу их тайвширдаг тэгээд өөрөө маш их дуртай ер нь бол хөгжим тоглоно гэдэг чинь асар их хариуцлага л та одоо тайзан дээр гараад над бол алдах хэрэг байхгүй тийм учраас одоо миний хөгжим гэвэл одоо маш тийм дулаахан, сайхан, өтгөн дуутай. Сонсоход ийм уянгалаг.
ийм сайхан. Миний хөгжим болохоор тэгээд амар юу хаад гэдэг. Юм бол тийм гялтгансан би аим хурдан ярьжаад яг надад яг хөгжмөө дагаад хүн ингэ өөрчлөгдөд байгаа юм шиг. Тэг. За тэгвэл бүгд хамтаа аялгаугаа хүлээн аван сонсцгоё. За тэг. За баярлалаа. За тэгээд ямар хөөрхий юм бэ гэд одоо нөгөө бүрээ үлээж байгаа дүр зургийг чи хараад хүн бас тэгсэн байна. Тэгээд бүрээ үлээж байгаа байдалтай ингээд аюу тийм өөрч аюу зөгцсөн. Тэгэд ингээд бүр ингээд амьдралынхаа одоо тэр хамгийн тохирох тэр мэрэгжлийг сонгоод авцсан юм шиг одоо ингээд харагддсан шүү дээ. Тэг ингээд яг ингээд өөрийнх нь байгаа байдалтай бүрээтэйгээ ингээд арахаар ингээд аюу гоё харагддаг. За тэгээд мундаг байна шүү дүүнараа гэсэн байна. Тэгээд үнэхээр гайхалтай сэтгэл маш их хөдлөлөө. Ээжээсээ хол байгаа болохоор сонсоод бүр ээжигээ санджглаа гэсэн байна. За тэгээд манай мандуухан байна. Одоо нэгэн сайхан хайдуугаар бас мэдлэгээ барина.
Яа, баярлалаа. Тэгээд мандуугаагаас бас нэг асуултыг асуучмаар байна. Ингээд нэртэй ямар Сайн шансны үлгэрийн холбоо гэдэг. үлгэрийн холбоо. Тийм. Энэ бол дээр үеэс манай үе шанс хөгжимчд одоо шанс гэж хэлхээс тавьж байгаа дургуул дээ. Шудраг хөгжим шилдэг байхгүй юу? Монгол нэр нь тийм. Шудраг хөгжимчд маань ингээд тоглож ирсэн. Дээр үеэс тоглож ирсэн тийм аялал байгаа. Энэ болохоор би яг сая тал тоглошлоо л доо. Энэ бол сая удаантай, хурдантай ингээд хоёр хэсэг гэдэг. Тэгээд энэ болохоор яг шанс хөгжмийн техник тийм шануудыг яаж тоглодог, тэр тремэл, цохиолт, манер гэх юм бүгдийг энэ саний айнаас мэдэж болно. Харж болно. Хөгжим болгон одоо жишээлх юм бол ингээд одоо оркестр тий дүүрийн тоглолт үдэж яхад ингээд тэнд ингээд ямар нэгэн агуулмж түүх явдаг шүү дээ. Тэгээ Монгол бүжигч гэсэн ингээд бүжиглд биелээд байгаа хэрнээсээ тэн чинь ингээд аж ахуй амьдрал ингээд харагдаад байдаг шүү тийм ээ. Ингээд хүүрнээ өгүүлээд байдаг бүглүүд нэг түүхийг ингээд гаргаад байдаг нэг ихтэй кино шиг юм шиг. Тэгээд ингээд саяны аялгаугаар жишээлх юм бол одоо ямархуу хэмжээний тийм зүйл одоо байдгүй тий байдаг болвол ямархуухан тийм төрлийн зан характерыг бас илэрхийлсэн тийм аялгаугаас гарсан юм болоо. Миний хувьд бол нэг эмхтэй хүн бүжиглж байгаагаар харагдчих. Төсөөлөгдөж байна. Ааха. Үндэсний онцгой өмсөд. Тэгээ юу нөө тиймэрхүү мэдрэмж тийм баг төсөөлөгдөн. Манай андаг багш идэг байхгүй юу? Шанс хөгжмийн одоо нийтлийн одоо настай тийм юм байдیں۔ Тэгээд тэр багш маань болохоор надад өдрийн холбоо бас нэг тийм хөдөлгөөний холбоо гэж одоо найч нь болохоор одоо нэг манер биш ингээ олон шударгачд ингээ тоглолдог болохоор хүн хүний нөгөө манер гэдэг байхгүй юу? Манер гэдэг нь болохоор тоглох арга. Тоглох арга гэдэг үг манер гэдэг нь болохоор чинь одоо сая би ингээл ингэсэн тий. Ингээ яг ингэж тоглохгүй ч гэж болно. Тэгээд өөрчлөлт. Зүгээр жил ингэж бай гэж юм уу ингэж өөрийнхөө тоглох тий тэр хэлбэрээр тоглох юм манер гэдэг байхгүй юу? Тэгэх юм бол тэр хүний дагуулж байгаа стилээр дамжуулаад хин нэгэн те эмэгтэй одоо ямб төрөх те тэр зүйлсүүдийг илэрхийлэгдэж төсөөлж харж болох нь. Чанд чи юу эмэгтэй хөгжим штэ. Тэг эмэгтэй хөгжим гэж юу нь хэлдэг. Тэг юу нь л тэгэл эрэгтэй хүн сурсан байдаг. Эмэгтэй сурсан байдаг л та. Маш эмэгтэйлэг болсон байдаг. Дарж байгаа хүн нь өөрөө юу? За. Нэг дончтой дардсан шүү дээ. Цаанаас нэг дон цаан гарч ирдэг байхгүй юу? За тэгээд өшөөх цагийг одоо хуваалцаад өшөөх зүйлийг ингээд ярилцмаар байгаа боловч бид нарт тэгээд цаг маань дуусгаад байгаа учраас бүгд бошуухан шиг шанс үзмийнхаа дараажийн аялгауг те угсраагаад ерөөсөө сонсчмоор байна. Тэгээд дараа нь бэлдэж ирсэн ямар ая байгаа вэ? Эхлээд нөгөө нэг юу хийчи. Би тэр нэг шинэ жилийн дуу болж ирсэн гэсэн шүү дээ тий. Шинэ жилийн дуугаар явуулчаад. За тэгээ. Дараа нөгөө нэг бас бэлдсэн байгаа. За тэгээд бэлдсэн зүйлсүүдийг ер нь маш хурдан хугацаанд одоо бидэрт одоо хийх одоо тийм даалгавартай байна. Тэгээд цаг маань байгаа учраас бүгдөө Крисмас нэг дугаар. За мэдчилгээд амжуулаад тэгээд дараачийн зүйлд амжиж орохыг бодъё тэхүү. За тий. Jingle Bells Rock. За Jingle Bells Rock хэмээх Крисмас аялгауг үндснийхээ хөгжмөөр хамтдаа толилон сонсцгоё. Мандаа жаах юм ярил та гэсэн байна. Манай их ч нөө хурдын болохоор гэс миний өмнөөс ингэж яриад байгаа байхгүй. Тэгэхээр л хооронд ирчих юм. За манай төгөлдөр маань арай болоогүй нөө болцсон уу? За үндэсний хөгжмөөр магтсан чинь маш гоё гайхалтай. Тэгээд бондан явуулсан байна. За баярлаа. За бүгд хамтдаа шинэ жилийн цоглог уур амьсгал руу хамтдаа шилжцгээе. Jingle Bells Rock.
баярлалаа. Тэгээд үндснийхээ хөгжмөөр бас дэлхийн сонорт хүрсэн энэ сайхан аялгауг те ингээд ийм сайхан хэв шинж донжтой болгоод ингээд сонсоход айгүй сайхан таатай байна. За тэгээд хоёрд маань өөр бэлдсэн зүйл юу байгаа лээ? Одоо манай ихч маань салаус ямар гэж юм бэ? Шодо. За дахин нэгэн Крисмас аялгаугаар үндснийхээ хөгжмөөр тоглож үзүүлэх гэж байна. Баярлалаа. За би одоо юм ярмааргүй байна. Тэгээ дараачихаа цагруулсаг шууд ормоор байна. Тэгээ цаг байгаа учраас үлдсэн цагуудыг тэгээд хоёрынхон бас сонсогч нартай бэлдэж ирсэн тэр сонсохыг хүссэн зүйл дээр илүү их төлрий гэж бодож байна. Тэгээд гомгоо хөгжмөрөө. За солонгосын үндэсний хөгжмөрөө. Айтгавлаа. За тэгээд энэ гомгоо хөгжмийг ятгаас ялгаатай тийм ээ. Мандагаас асууж. Тэгээд мандуухай маань тэр зур хөгжмөө бэлдэж. Тэгээд ятгаас ялгаатай байгаа штэ. Харин ингээд монголчууд бид нар ингээ харахаар ятг шиг л байгаад байдаг. Тий, адилхан харагдаад байдаг. Энэ одоо цохиуртай. Цохиуртай. Гараараа биш, ятг шиг. Гараараа биш. Цохиураар тоглодог. Тэгээд хазгаа ингэж нүрийн дали тавьжиж тоглодог гитар шиг юм шиг байрлана. Тэгээд ятгаас арай л өөр 6 утастай. За тэгээд бас нэг онцлог нь ингээд мандуухай маань заавал газар сууж тоглодог. Тийм, заавал газар сууж тоглодог. Тэгээд бид бүхэн студи маань нөхцөл бололцоо тэгээд ийм байгаагаас үл хамааран тэгээд энэ үндэсний хөгжмийг бас тоглох ёстой. Ном журмынхын дагуу тийм ээ. Тэгээд би бас мэргэжлийнхаа хажуугаар давхар бас Монгол үндэсний хөгжим цуур хөгжим тоглож сурсан байгаа. Тэгээд ихчийнхаа энэ гомонго хөгжимтэй жоохон холбох маягтай. Одоо танаа хоршоод тоглож үзүүлье. За энэ барьсан хөгжмийн зэвсэг маань болохоор цур байгаа тийм ээ. Цуур. Лимп бол биш. Одоо энэ сонсох юм бол нэг уул хад ус нэг тийм хөгжим юм. Төсөөлөгдөн. Монголын уулгаад усны тэр аялгауг шингээсэн цуур хөгжмөр солонгосын комонго хөгжмөөр ардын хөгжмөр хослуулсан тийм сайхан ариран. Эдний үндэсний дуу нөө ариран уу? За. За тэгээд сонсогч нартай Монголын үндэсний цуур хөгжим болоод ариран гих дууг комонго хөгжимтэй хамтдаа ингээд тоглох энэ сайхан цагийг хүлээн авч сонсож байгаа азтай. Тэгээ сонсогч нар байна бид бүхэн хамтдаа. Энэ бас нэг хөгжим байгаа. Төмөр хуур гэдэг. Төмөр хуур. Тий. Одоо дууралт нэг бол таамаг мэдчихэж байгаа хаа. Тий. За тэгээд эдрийг хослуулаад тоглох юм уу те? Тэгнь. За амжилт хүсье. За эхлэе.
За Ариран хөгжмийг аван сонслоо. Тэгээ цаг байгаа учраас дахиад нэг ая бэлдсэн юм шиг байна тийм үү? Үгүй юу? Энэ хөгжин дээрээ? Гүү би одоо эвэр бүрээгээ бариа суучгаар нь лаяа бэлдсэн юм болов гэж ойлгохгүй юу? Чигээр дахиад явчих юм болов. За. Тэгэхээр бас дэмжчих гээд байдаг. За тэгээд маш их гайхалтай тийм өвөрмөц тийм мэдрэмжийг бас их авлаа. Тэгээ Солонгосын хөгжмийн ийм зүйлсүүдийг их олон сонсч байсан. Тэгээд энийг хэр Монгол хөгжмөнтэйг ингээ ослуулж сонсогдохоор бас нэг тийм шинэ мэдрэмж байдаг юм байна. Тэгээд та хоёртаа маш их баярлалаа. Тэгээд сонсогч нартай хандаад хэлэхэд мандууха мандаа хоёр маань Солонгост сурж боловсрж байгаа. Гэхдээ энэ зураа хэрвээ та бүхэн хүсээд хоёр найзыг маань энэ тэнд те тоглолтын дээр шинэ жилийн арга хэмжээнд дээр урьж тоглоулах байгаа бол тэгээд хоёр найзтай маань холбоо бариад тэгээд өөрсдийнхөө баяр ёслол дээр бас дуу хуурыг нэмсэн тэр сайхан баяр хөөрүүдийг бас явуулах болтугай. Тэгээд холбоо бариараа. Тэгээд Facebook нь мандууха цэцэн мандаа гэж байгаа гэж шүү. За тэгээд хоёр найзтай энэ өдөр ирж те сонсогч бидэнтэйгээ хамт ийм өвөрмөц гайхамшигтай цагийг гаргасанд маш их баярлалаа. Тэгээд үнэхээр дахиад цаг байсан бол үргэлжлүүлээд явмаар байлаа. Үнэхээр их сонсмоор байлаа. За тэгээд хоёрынхаа хичээл сургууль амьдралд нь маш их амжилтыг хүсье. Тэгээд нийт сонсогчдынхаа өмнөөс тэгээд уран бүтээлд нь тэгээд цаашдын одоо Монголоо төлөөлсөн тэгээд Солонгост байгаа энэ бүх хугацаанд нь тэгээд илүү их амжилтыг, илүү их тэр ерөөл дүрэн байдлыг хоёртоо хүсэн өрөөё. За тэгээд энэ өдрийн нэвтрүүлэгт хамт байсанд баярлалаа. Баярлалаа. За тэгээд бүгд хамтдаа эх 7 хоногт энэ цагтаа эргээд уулзцгаая. Тэгээд бүгд хамтдаа та эзлаач хэмээх дуугаар энэ өдрийн хөтөлбөрийг өндөрлөцгөөё. Back